Сайн байна уу? Намайг Uuganbayar Давагдорж гэдэг. Би энэ жил Сингапурт болсон СИМОГ 2026 олон улсын математикийн олимпиадаас 3 медаль авч цомын эзэн болсон. Би энэ жил найзуудтайгаа Сингапур яваад тэмцээнд оролцохдоо цомын эзэн болчих юмсан л гэж боддог байсан. Гэхдээ арай ч авна гэж бодоогүй. Тэгээ цом авсныхаа дараа маш их баярласан. Би завсарлагаанаараа ханаа идэх дуртай. Будаагаар хийсэн тос нь чараагүй болохоор багш ээж аав маань өгдөг. Бас шаржигнуур амттай болохоор идэхэд гоё байдаг. Хүүхдээ СИМОГ олон улсын математикийн олимпиадаас шагнал авахад маш их сэтгэл хөдөлсөн, баярлсан, бахархсан. Тэгээд энэ их хичээл зүтгэлийн ард тууштай бэлтгэл сургуулилт, багшийн зөвлөгөө, аав ээжийн одоо анхаарал халамж байдаг гэж боддог. Хүүхдийнхээ сургалтын завсарлаганаар тосонд шараагүй жигнэсэн Е витаминаар баялаг ханааг бид сонгож авч өгдөг. Шараагүй жигнэсэн ханаа будааны жигнэмэг.